Энэ юм сонь амтан бэ? Яагаад байгаа юм гэж хэлэхгүй. Усан дотор тэгээд амтраад ах. Калифорния Сиэлён гэн байна л да. Тэн дараа далайн хав. Далайн хав. Аа, зулцгын юм байна. Ям гачаа. Энэ дасны санаа юм бэ? Сүргэд хаач юм. Хаач юм. Энэ нөө дараа юм бэ? Хур дараа чи. Утчи цагаан уух юм уу? Ямар юм үстэ бэ? Нөө юу дөр юм? Ян цата кэнэн дөр гадаг юм та. Нухц цаа. Ясмэлхи. Чиги ясмэлхи. Таан шилхи цанаас онцгүй. Ийм ээ. Би нөхөрсөн хорн бичт. Давхар хошин дээрээ давхар ирүүт юм аа. Ирүүт юм аа. Лаш. Тэр нэг ирээ амтан бай. Яа. Энд бороны сарагдаад байна.